Манай хүрээнд унтаж байна. Тэгээд өнөөдөр бүтэн сайн өдөр бас ажилтай. Ойрын үед дандаа шөнийн 2 3 хүртэл ажиллаж байгаа. Төслөө дуусгах гээд тийм болохоор ажил руугаа явъя даа. Бид нар өчигдөр нээрээ аягүй гоё challenge хийсэн, тэрийг үзүүлнэ. За. Яг одоо бол бүтэн сайн өдрийн оройн гоё хэдэн цаг болж байна одоо? Тэг 13 цаг болж байна. Ер нь бол Атгайд хоёр сүүлийн хэдэн өдөр ер нь шөнийн 2 3 хүртэл офис дээр өнжлөө. Манай банана. Тэг шүү дээ. А тэг. За, Отгоогийн дээр ирж хончоод байж гин өглөө. Манай Отгоогийн бэлдсэн өглөөний цай. Тэгээд одоо Отгоо хичээлдээ, би ажилдаа. Отгоо бичлэг хийж байгаа би амтхан альчи. Yeah. And so Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, dear one. Happy birthday to you. Okay. Wünsche, Wünsche. Ich vergessen mir was wünschen. Wettbewerb, erster Platz. Ja. Das ist ein guter Wunsch. Ja. За одоо Булгаагийн ажил руу явах гээд байж байна. Тэгээд эндээс шөл авах гээд хүлээж байгаа. За, бид хоёр хоолоо идсэн. За, Булгаагийн ажил дээр. Ерөөсөө л энэ хавиар л яваад байгаа штэ ажил. Хоолоо одоо гоё кола уух гээд кола авах гээд явж байна. Тэгээд би сая Булгаад хэлсэн үгээ дахиж хэлэхээр шийдлээ. Булгаа, чи бол юу лээ? Пү чарт возьми робот юм аа. Би сая яг ингэж хэлсэн. Робот байсан бол иймэрхүү робот байх байжээ. Энэ ерөөсөө ингэж унтаагүй байж тийм цоглог байдаг гэнэ. Би бол унтсан. Үжи амралтаа авсан, сэргэцэн явж байна. Би явсаар л байна. Би одоо 2 дахь 3 дахь өдрөө явчихж байна. Тийм. За, тэгээд удахгүй яг уу. Яа, за шүү дээ. Яг нааш хараад энэ. Би бэлдээ. Я. Hallo. Чи энэ удаа гоё ижлээ штэ, чи бүтээл дээ. Kann sie Deutsch? Ингэж штэ. Kann sie Deutsch? Я. Ja? За. Булгаа бид хоёр ажил дээр нь байсаар л байна. 3 дахь шөнө. Одоо кофе уух гээд бэлдэж байна. Энэ нөгөө Булгаагийн ажлынхаа нэг залуус хамт байна өнөөдөр. Тэгээд намайг ярихаар ингээд шоолоод наа өөрөө өөртөө ганцаараа ярьж гин гэж бодоод байна. Би хүн та нартай ярьж байгаа байхгүй юу гэж байгаа байхгүй. Хүн харвал яг галзуу шиг байгаа хоо. Hallo. Hör damit auf. За, одоо Булгаагийн сүүтэй цагаа очиж өгцгөө бүгдээрээ. Кофегоо аваад нөгөө өрөө рүү орцгооё. Одоо үүрийн 4 цаг. Би өглөө 9-өөс хичээлтэй. Өдөржингөө. Уг нь маргааш 5 дахь өдөр байсан бол гоё байхгүй юу? Би муу ярьсаар л. Wieder. Ja, wieder. А бүдэг байж болох юм шиг. За, Булгаа бид хоёрын шинэхэн уран бүтээл одоо та бүхэнд хүргэх гэж байна. Йоо. Муухай юм. За, энэ өстө болохгүй юм болчлоо. Ямар юм гараад өглөө За, аймар хоёул болсон. Яаж мөргөөд явж байгаа юм бэ? За. Ингээд маргааш одоо Abgabe буюу эцсийн deadline өдөр байгаа. Ингээд 3-ын 3 өдөр надтай цогоос Отгоодоо баярлаа. Одоо та нугасаа алга ташилт явж байгаа тий. Тийм, тэгээд одоо дахиад Отгоог нь чанах чинь. Яагаад гэхээр эдний гэр аягүй ойрхон. Тийм учраас тийшээ Хоёр ер нь бол нэг цаг 30 минут удна хаа. Одоо хэд болж байна? 6. Одоо 6 цаг болж байна. Би 8-аас буцаж ирнэ. Аа? Үгүй. 6:12. Одоо 6:12 болж байна. Би 8-аас буцаж ирнэ. 8:30-аас хэвлэсэн юм аа. Манай гэрт бол миний бодлоор 6:30-д очино. Тэгээ 6:40-д шууд ороод зүгээр шууд унтана байгаагаараа. Тэгээ 7:40-д унтаад шууд сэрээд л ирнэ юм шиг шүү дээ. Тэгээд хичээлдээ. Би өөртөө Энэ нөхөр хичээлдээ авна, би ажил руугаа ирнэ. Тэгээ дараа нь би амарнаа. Амархаараа гоё vlog хийнэ. Тийм ээ? Дараа нь би тэгэхдээ амрахгүй хүү. Дөрөвдөхөд бүтэн явна. Тавдахад тэгээд нэг юм өглөө өртөө хөрчүүл. Дараагийн 7 хоног уу? Үгүй, маргааш чинь дөрөв биш ээ, одоо чинь дөрөв шүү дээ. Өнөөдөр дөрөв дэх юм уу? Тийм. Хөр тийм шүү дээ. Тэгээ би маргааш өглөө хичээлтэй бас. Тэр хүртэл санаа амарсан нэ. За. Окей, баяртай. За, миний Монголын ард түмэн. За, юу гэсэн гинэ? Ингээ ер нь жоохон элий болцсон. Тийм, аймар их тус дуучин болох сая гэжээ. Яа. Миний хөдөлгөөний хийж болсон юм юм ба.